Хөтөлбөртөө хамтдаа үзэж та бүхэндээ баярлалаа. Хөтөлбөр яг одоо аж ахуйг Улаанбаатар болонгаар өргөжлөн та бүхэнд хүрэхэд бэлэн басан байна. Бид яг одоо нийслэлийн нийгмийн халамжийн газар хөрөлцөөрөөд байна. За гэр оронгүй иргэдийг хамгаалтад авч эмнэлгийн тусламж үйлчлэгээ үзүүлж байгаа талаар дэлгэрэнгүй мэдээллийг та бүхэндээ яг одоо хүргэе. Нийгмийн халамжийн тухайн олон нийтийн орлон төсөн халамжийн үйлчлэгээ гэж байдаг. За уг үйлчлэгээ маань 10 төрлийн үйлчлэгээтэй. 10 төрлийн үйлчлэгээнд ба гэр оронгуу тэнмэл амьдралтай иргэдийг төр хоноглох байранд байрлуулах юм үйлчлэгээ байгаа. Тэгэхээр энэ үйлчлэгээний хүрээнд засаг даргын захирамжаар 2021 онд 3 удаагийн илрүүлгийн арга хэмжээгээр төр хоноглох үйлчлэгээнд иргэдийг байршуулсан байгаа. 2021 онд 3 удаагийн илрүүлгийн арга хэмжээ хэсгэсэн дээ. Тэгэхээр 2021 оны 2-р сарын 10-нд засаг даргын A87-р захирамжийн хүрээнд нийтийн бэлэн байдлын зэрэгт хэсэгчлэн байдлаар шилжүүлсэн талбагдуулан авсан арга хэмжээний хүрээнд нийслэлийн цагдаагийн газар, нийслэлийн эрүүл мэндийн газар, нийгмийн хамгааллын тусгай төвтэй хамтран за гэр оронгуу одоо орц тариншаагаар хоноглон амьдарч байгаа ийм иргэдийг цагдаагийн газар дахь газартаа хамтран олж илрүүлээд за энэ дээр болохоор нийт 132 иргэнийг олж илрүүлсэн байгаа. За 132 иргэндээ болохоор эрүүл мэндийн анхан шатны тусламж үзүүлсэн. За тэгээд 102 иргэнийг нь бол нийгмийн хамгааллын тусгай төв гэж нийслэлийн цэдраанд иргэдэх байгууллага байдаг. Тэр энэ төвдөө байршуулад 30 иргэнийг нь төр хоноглох үйлчлэгээ үзүүлдэг төрийн бус байгууллагууд байршуулсан байгаа. За энэ төрийн бус байгууллагуудын хувьд гэвэл за нийслэлийн хэмжээнд яг төр хоноглох үйлчлэгээ үзүүлдэг нийслэлийн цэдраанд иргэдэх нийгмийн хамгааллын тусгай төвийн нэг байгууллага байна. За тэгээд гэрээгээр гүйцэтгэдэг 6 төрийн бус байгууллагад байдаг. Тэр энэ нь болохоор 6 төрийн бус байгууллага маань тендерийн сонгон шалгуулалтаар ажил гэрээ байгуулан уг үйлчлэгийг үзүүлж байгаа гэсэн үг. За яг олон нийтийн оролцоонд төшөглсөн халамжийн үйлчлэгээний аргачлал журам гэж байгаа. Тэгэхээр тус үйлчлэгээнд бол 1-ээс 90 хоног тухайн иргэдийг төр хоноглуулна гэсэн үг. Ерөнхий төсөвтөө багтаагаад байх юм бол нэг хүүтний үйлрэлд уг үйлчлэгээнд маань иргэд маань хамрагддаг байгаа. Тэгэхээр 1-ээс 90 хоногийн хугацаанд л хамрагдана л гэсэн үг. 2021 онд нийслэлийн засаг даргын захирамжаар 3 удаагийн илрүүлгийн арга хэмжээг зохион байгуулсан байгаа. За 2-р сарын 10-нд бол засаг даргын A87-р захирамжийн хүрээнд нийслэлийн цагдаагийн удирдлагын газар, эрүүл нийслэлийн эрүүл мэндийн газар, нийгмийн хамгааллын тусгай төв гэдэг төрийн байгууллагууд хамтраад одоо илрүүлгийн арга хэмжээг зохион байгуулахад за 132 иргэнийг илрүүлж 102 иргэнийг нийгмийн хамгааллын тусгай төвд за үлдсэн 30 иргэнийг бол төрийн бус байгууллагуудад байршуулсан байгаа. За 2021 оны 4-р сарын 9-нд манай 2-р илрүүлгийн арга хэмжээ болсон. Энэ 4-р сарын 9-нд бол засаг даргын A265-р захирамжийн хүрээнд мөн одоо нөгөө цагдаагийн удирдах газар, нийслэлийн эрүүл мэндийн газар, нийгмийн хамгааллын тусгай төвтэй хамтран за 137 иргэнийг бас бүртгүүлжүүлж за мөн коронавирусын шинжилгээнд хамруулад за нийгмийн хамгааллын тусгай төвд 170 иргэнийг нь төр хоноглох байранд байрлуулсан. За вакцинжуулалтын хувьд гэвэл эдгээр иргэдийг 1-2 дугаар тунд хамруулсан. Энэ удаагийн яг арга хэмжээгээр бол нийт 248 иргэнийг тусгай төвүүдэд төрийн бус 6 байгууллагад байршуулад үлдсэн 170 иргэнийг бол нийгмийн хамгааллын тусгай төвд байршуулсан байгаа. 2021 оны 10-р сарын 27-ны өдрийн засаг даргын A837-р захирамжийн хүрээнд за нийслэлийн цагдаагийн удирдах газар, эрүүл мэндийн газар, нийгмийн хамгааллын тусгай төвтэй хамтран энэ оны сүүлийн илрүүлгийг хийсэн байгаа. За ингэхдээ болохоор яг гэр оронгуу амьдарч буй иргэдийг за нийт 602 орон сууцны 1315 орон сууц хонгил, за 12 барилга байгууламж, 7 хүнсний зах худалдааны төв, за түүхий давх цэгүүдэд одоо хяналт шалгалт хийгээж 239 иргэнийг олж илрүүлэн бүртгэлжүүлж засаг даргын дэргэдэх нийгмийн хамгааллын тусгай төвд болон төрийн бус ба 5 байгууллагад байршуулсан байгаа. Нийт одоо энэ илрүүлгийн арга хэмжээгээр нийслэлийн 6 дүргийн цагдаагийн хэлтсийн 310 албаагч үүрэг гүйцэтгэж 32 тээвэр хэрэгсэлтэйг үүрэг гүйцэтгэсэн байгаа. За 239 иргэнээс ковидын шинжилгээ авахад нэг иргэний хариу эерэг гарсан тухайн иргэнийг инрэл эмнэлэгт хэвтэн эмчилүүлсэн байгаа. За үлдсэн 238 иргэнээс 24 иргэнийг нь арга эртнийх нь хүсэлтээр арга эртэнд шилжүүлсэн. За 96 иргэнийг нийгмийн хамгааллын тусгай төвд байршуулсан, 118 иргэнийг
түр хануудлах үйлчлэгийг үзүүлдэг гэрээт байгууллага болох 6 төрлийн бас байгууллагад хүрсэн байгаа. За нийт одоо яг дүгнэж хэлэх юм бол 2021 оны 3 удаагийн илрүүлгийн арга хэмжээгээр 508 иргэнийг илрүүлж эрүүл мэндийн үзлэг оншихоо COVID-19-ийн төрөвчлэн шинжилгээнд хамруулах ажлыг зохион байгуулсан. За сая сүүлийн 14 сарын илрүүлгээр бол эрүүл мэндийн бүр анхан шатны нарийвчсан 9 төрлийн үзлэг шинжилгээнд хамруулсан нарийн мэрэгчлийн дотор эхо, тэг сүрье, бэлгийн замын өвчлөл зэргийг нарийн мэрэгчлийн эмчнэр үзлэг хийсэн байгаа. За яг хаягуудын хувьд гэвэл хан уул дүүргийн үлдэт тороололд үлдэт тасар гэж төр юмс байгаа. За Баян зүрх дүүргт 2 байгууллага. За Чингэлтэй дүүргт бол Тэрэн уул гэдэг байгууллага байна. За Сонгино хайрхан дүүргт Титэм констракшн гэсэн 5 байгууллагаар магадлан итгэмжлэл аваад гэрээ байгуулан иргэдэд үйлчлэгээ үзүүлж байгаа. Ерөнхийдөө бол илрүүлгээс хойш одоо нийт сая 11 сард аваад илрүүлгээс хойш бол дахиад дотоод тэнцвэрлэлтээр дүүргүүдийнх нь мэрэгчлэлтэн хариуцсан асуудал хариуцсан мэрэгчлэнүүд очиж тэ одоо жишээл тухайн төвд нийт 24 иргэн хүлээлгэж өгсөн бол одоо тэр иргэд нь байна уу байхгүй тэ эрүүл мэнд халдваргүйтэл нь ямар байна хоол унд тэ орчин ахуй нь ямар гэдэг дээр тодорхой хэмжээний байнгын хяналтыг тавьж байгаа. Та мөн тусад аргаас ч гэсэн нийгмийн салбарын талаанаас гэсэн үүрэг даалгавар хүрээнд бол энэ хяналтууд тогтмол хийгдэж явж байгаа. За яг төр хамгаалах үйлчлэгийг үзүүлж байгаа аж ахуй нэгж байгууллага маань халуун хоол тий орон байраар хангах үйлчлэгийг үзүүлж байгаа гэсэн үг л дээ. Гэхдээ мэдээж өөрөө дотоод байгууллагын дүрм журам юуны дагуу дотоод журмын дагуу өдөр болгон тодорхой хэмжээний хөтөлбөр сургалт арга хэмжээ эргүүлээд нөгөө яг нийгэмшүүлэх чиглэлээр сургалтуудыг тэр тухайн байгууллагууд нь дотооддоо зохион байгуулалт хийж байгаа. За манай халамжийн үйлчлэгэнд ч бас байдаг тийм амьдралын ихтгэл үнэмшлийг нэмэгдүүлэх сургалт хамгаалах гэдэг энэ үйлчлэгэнд ч гэсэн иргэд маань хамрагдаад сургалт хүмүүжлийн арга хэмжээ бол тогтмол явуулж байгаа гэсэн. Одоо яг нэг жишээ дуртагт манай хаанул дүүрэгтийн төр хамгаалах үйлчлэгийг үзүүлж байгаа үлдээт тасар гэж байгуулагаа тухайн байгуулга нь бол өөрөө одоо блокны үйлдвэртэй тухайн яг төрөмс байгуулга нь за тэгээ мөн одоо хүнсний ногоо тарилдаг тэр тодорхой хэмжээний аж ахуйн эрхлэл дээр иргэдэгээ бас цалин хөлсөөр урамшуулад ухаал хүнс юмд нь хангагдаад цалингаар урамшуулж явж байгаа. Өмнөх жилүүдэд бол ер нь аль нэг жилд нэг удаа л хийдэг ус арга хэмжээ энэ тухайн цаг дараагийн захирамжаар 10-аас 11-р сард нэг удаа болдог арга хэмжээ. Энэ жилд бол илүү нөгөө коронавирустэй өвчин цар тахлын улмаас бол 3 удаа илрүүлэх гэсэн байгаа. 2020 онд бол бас 11-р сард цаг дараагийн захирамжаар илрүүлэх хэд 238 иргэн илрүүлээд нийгмийн амлалын цодог төрийн бас байгууллагад байршуулсан гэсэн юм тоо мэдээлэл байгаа. Тэгэхээр яг үр дүнгийн хувьд гээд илүү нөгөө нэг мэдээж нийслэл гэдэг бол том байга гадар тий. Тэгэхээр нийслэлийн хэмжээнд мэдээж тэнмэл амьдралтай иргэд бол маш их байгаа. Тэгтээ нөгөө яг бид нэр одоо илрүүлгээр 240-50 хүн илрүүлэг хийгдлээ гэхэд одоо юу гэдэг нэг 20-30 хүн нь ер нь бол гэр оронтой. Би одоо бараг нөгөө гэр оронгүй гэж бараг гэр оронтой одоо сайхан амьдралтай ажилтай байхад та нар бараг илрүүлчтэй олчтой ингээд нэг газар хорих гээд байна гэсэн нэг иймэрхүү юм ярьдаг. Тэгэхээр энэ бол үгүй нөгөө өөртөө нөгөө тэгж нөгөө тэнж яхав энэ танд тийм дуртай байдаг. Тэгэхээр үйлчлэгээний үр дүн гэвэл илүү гэр оронгүй тэнмэл амьдралтай иргэдэг нэг өвлийн хүүхдийн үйлрэлд осгох тий осгох юунаас сэргэлж нь мэдээж дулаан байр хоол хүнсээр хангаж байгаа учраас яг зорилт бүтэхтэй чиглэсэн үүшг юм уу гэж харж байна. Тий. Ажсаг Улаанбаатар болон тамдтайс үзэж та бүхэндээ баярлалаа. Бид энэ удаагийн дугаараараа та бүхэндээ нийслэлийн нийгмийн халамжийн газар хүрэлц зэрч гэр оронгүй иргэдийг хамгаалтад авч эмнэлгийн цоломж үйлчлэгийг үзүүлсэн талаар илүү дэлгэрэнгүй мэдээлэл хүргэлээ. Өргөжлөлөн та бүхэн өглөөний мэд Улаанбаатар хөтөлбөртэй хамт та байгаарай.